Тэгээд чи тэгээд гарчглаа гэхээр найгаад байгаа. Айгагүй. Нээ. Бэлтгэлтэл хэлсэн шүү дээ бид нар чинь. Гэхдээ энэ чинь гарна гэж бэлтгэжсэн байх. Тийм ээ. Тэгэл гараад ирлээ. Тийм. Гарна гэж бэлтгэжсэн юм чинь гараад ирэхээр найх юу вэ? Тийм. Тот одоо лайв хийж эхлэх болоо. Но хороно байх шүү гэдэг бүр сураг байхаас нь л бид нэр сахилга бутан дээдэлцгээе. Сайн сэтгэлтэй байцгаая. Төмөн олноороо ариун цэврээн сахиж төвгийг арилтал хамт тань тэмцэцгээе гэж өөрөөж ухаалч нэг гэж тоологдохоор ээжээ гэд хоёр гэж тоологдохоор ааваа гэд гурав гэж тоолох тангэр мэн гих гэд байгаа юм та нар тийм болох гэдэг нь шүү дээ. Өнөөдөр өглөө сэрэд нэг айна интернет таасаад тэгсэн чинь нийлэл коронавирус илэрчээ гэд энэ А амар нөө сүйлөө гэдэг ингээд. За манайхан Монголд маань одоо анхны тохиол бүртгэгдлээ гэдэг 79 ор зарлсан учраас энтэй холбогдуулаад буурлан уурдхаа шидтаа. Яна болгоо байсан авраараа буурлан гэдэг гисэн. Тэгээд ярилцсан сууна. Тэгээд гарнаа гэд өртөн зэхүүлээ. Тассиж магад гарна шүү гэд байхад ч юм л нэг тоологдчихлоо гэд айгаад байх юм. Тэт яг хамгийн гол тэр хүн чинь бас гадуур их тэлсэн байна буурлаа. Анх орж ирэхэд нь яг тийм өвчтэй учраас сэжиг бөхөө учраас ийш тийш явааггүй гэж хэлсэн юм шиг байна. Гэтэл тэр хүн одоо халдвар хамгааллын дэглэмээ сахиад ийш тийш явааггүй явахгүй биш. Олон газараар явсан байна л да. Тэгэхээр тэр чинь санаатай тарах. Тэр чинь бол санаатай тарах гэсэн үг. Санаатай тарах. Өөрөөр хэлбэл манайхны одоо энэ ариун цэвэр дэг сахилга тийм үү? Өөрийн улсаас нь илүү байхад атаарахсан дан уламж яахгүй юу? Өөрөөр хэлбэл монголчууд биднийг атаархаж зэвүүцэж тийм үү? Та нар яхаараа өвддөггүй юм? Би яхаараа өвддгийг ингээд санаатай тарааж байхгүй юу? Тэр муу юу? Тийм. Тэр муу гадаад гэсэн байх шүү. Гэдэг. За яг нэг л тэгтээ дэлхийд аяраа л ийм зүйл болж байгаа хизээд ч одоо тохиолдож болох боломжтой учраас бид бас тосож бэлдэж байсан. Өмнө нэгтэй холбоотой хурц лайв хийжсэн тийм ээ буурлаа. Тэгэд одоо бас анхааруулад давтан хэлэх одоо анхаарлах зүйлсүүдээ сайхан хэлж өгнө үү гэх. За тэгэхээр альва хахал өвчний үед сэтгэл зүйн байдал нь нэгт. За. Альва дахал өвчний үед сэтгэл зүйн байдал нь нэгт гэж шүү. Тийм. Эрхэм амьд үлдэхийг хүсэгчд нь тийм үү? Тэр амьд үлдэхийг хүсэж байгаа хүмүүстэй төвгийг буудаа. Жишгэн чиний бицхан өр, чиний ээжийн аав, чиний ахт, чиний хань. Чиний найз нөхөд тийм. Чиний найз нөхөд. Олон хүн чамаас хамааралтайгаар өвдөж, чамаас хамааралтайгаар ил харш. Тиймээс өөрийгөө энд бусдад зориулах өчүүхэн сахилга бат сэтгэлтэй бай. Бакхан зүйл шүү дээ. Энэ ч л нөгөө эвлэхийн эхлэл нийцхийн анхдагч шүү дээ. Ухамжтай юу? За. Тэгэхээр энэ сэтгэлийг агуулж байгаа байхад дараад нь үйлдэл норно. Үйлдэл байгаад сэтгэл орж ирдэггүй. Сэтгэл байж аж үйлдэл гарна. Аа. Ухамжтай. За тийм байна. Тийм уучгаас эхлээд бусдыг гих сэтгэлтэй. Амин хойроглох яадгийн биел болж байвал гэсэн сэтгэлгүй байх үед бод бүхнийг давж чадна. Яагаад гэвэл хэдий чинээ хүмүн ертөнцид нийтдээ амьдран төгдөй чинээ тэнгэр итүгний иелийг үтдэгтэй юм байна. Энэ ямар утгатай гэхээр чи бусдыг их сэтгэлтэй байхад дархлаатай байна. Чи бусдыг их сахилга баттай байхаар оюунаар тэтгэгднэ. Бусдын төлөө гарах бодлууд ч ундарч бие чинь тэнхэж байна. Иймэн учраас эхлээд зан төлөвийн хувьд нийтдээ амьдрал юунд тэмүүлэж байгаагаа чих чиг хором бүр өрөөсөө алсруул. Ухамжтай юу? Чи элдв юмд хүрдэг бол энэ гараараа охиндон хүрдэг.
Тиймээс гараан ариун байлгахыг хичээ. Чи элдв юмд хошуугаан хүрэгдэг бол энэ хошуугаараа үрэн үнсдэг. Тиймээс хошуугаан цэвэрхэн байлга. Тийм бид. Чин энэ нармай гоорон альваг үнэртэж байдаг бол үрийнхэн зулааг үнэртдэг үедтэй. Тэгэхээр нармайгаан хамгаал. Үр чин чамаар илүүлэх гэж чиний гарыг байна. Чамаар үнсүүлэх гэж хошуугчингүй. Чамаг үнэрлүүлэх гэж нармагчингүй. Тэгэхээр энэ гурван эдийг ариун байлга бол чи болох бос. Үрдэн зориулаад. За тийм байна. Ингээ бодохоор чин хүн гараа угаах ёстой гэдэг албадлагаас илүү үрэн тэрдэг гар минь ариун байх ёстой гэж бодоход илүү ихээр төвөг зовлон шалтгаан үгүйгээр гараан гариудхан шүү дээ. Чиний гар ариун бөгөөд үрдэн хүрнэ. Чиний хошуу ариун бөгөөд үрдэн хүрнэ. Чиний нармай ариун бөгөөд хөвөндэн хүрнэ шүү дээ. Ухамжтай юу? За тэгэхээр энэ дээр тавтуулгад одоо гараа ариун байхын тулд бид нэр одоо Монголын одоо байж байгаа хамгийн хэрэгцээтэй ямар зүйлүүдээр ариутгаж хэрэгдэж авч явах вэ? Үргэлж одоо бэлийн өмсөх үү, яах вэ? Дахиад тодруулж. Гэрээс гарч байгаа бол тийм үү? Эхлээд чи давуу бэлийн өмсчих. За. Тийм үү? Гадуур нь тэр нөгөө шүүс шүүдэс болдоггүй бэлийн давхар өмсчих. А тэр маань нөгөө гялгар утан бий, гялгар бэлийн гэдэг шүү дээ. Та нар нөгөө байцаа базгата хүртэл эргэлдэг нэг хямсгар юм байдаг шүү дээ. Тий. Тий. Тэгэхээр тэнийх нь дотор ихлэд давн бэлээ. Тэгээ гадуур нь өсч болох нь шүү дээ. Тий. Тэгэхээр чи нөгөө хөлс чиг чинь арай дээр, бие дээр тух үүсэх нэ дээр шүү дээ. Тэгээ гэрээс гадуур бол тийм бэлээ тийм байж. А гэртэн орохорон гараан бэлээтэй гээд умартахгүй. Заавал би энэ гэр бүлдэн ариун гараараа хүрнэ гээд угаачихвэ. Ухамжтай юм. За. Тэгвгээр гадаа явхаар чинь нөгөө ариутгал нөгөө савон нөгөө тийм үү хөөсрөгч нь алдахгүй гараа тэр болгон ариутгаж чадахгүй шүү дээ. За, ухамжтай. Ухамжтай. За, хамар нармайгаа бол тийм үү хужир тайвсаар өдөрт 3-аас 6 удаа цэвэрлээд байхад болно гэдэг. Үхтэн өмсөнөл гэж бодож байгаа бол амаа зайлчихад ямар асуудал байна. Тийм үү? Хоёр цаг тутамд амаа зайлсан тийм ээ? Тийм ээ. Хоолоогоо бургаж зайлдаг ч гэсэн гор гэдэг. Тийм. За тэгээд хүүхдүүдтэй бас амаа зайлуулаа сургачих юм байна. Тийм. Баг зэрэг сот тавс. Хужиртай гэдэг чинь одоо сот тавс. Тийм, хужиртай гангатай, утхан цайтай усуд байж болно. Бүгд биеийн хэм дагуу бүлээн усаар зайлсан. Хүйтэн ус биш шүү. За энэ дээр анхаарах зүйл нь хүт ус биш шүү гэж хэлж байна шүү. Ухамжтай. За тэгэд булчирхаа эдэлээгүй цагт хүний амьсгалын зам тийм амархан бохирддаггүй. Тэгэхээр хоолой нармаан булчирхаануудан чиглэж ариутгаж тэнд дүнгэж сууж байгаа гадны биетүүдийг хүн тууж байгаа үед эрүүл байхгүй яах юм. Санамсаргүйгээр нөгөө амны хаалтны завсраар ороод ирэхдээ тарич наваа чалд. Цэвэрлээд байгаа үед чинь яаж халдвар авах юм бэ? За. За, тэгэхээр эхлээд энэ сахилгыг сахихын өмнө сэтгэлээ бэлд. Сэтгэлээ бэлдсэн бол гараан, аман, нармайгаан, ариун байлга. За, чи хайртай хүнтэй бол над үсэм ариун байлга. Ягаад гэвэл эр хүн эмэгтэй хүний үсээр оролдох дуртай байдаг шүү дээ. Тэр эмэгтэй хүний гоо үзэгслэн үс зүс хоёр байдаг үедтэй. Тэгэхээр чинь энэ үсэм чинь хурж ягаад өнөө хайн чинь үсий чинь өнөртж ягаад өнөө хайн чинь халдвар тээчүүл яах вэ? Тиймээс гадуур гараж байгаа бол бүс ихсэлгээ. Заавал малгай толгон өмс алчуур бо. Охтууд тэгээд хөөхөн байдаг дан алчууран боочгороо. А тийм энэ дэр бас үсийг сайхан шууд шүлжиж гоё хэлбэр хээ болгож яагаад үсээ гоё алчуураар боочдаг шүү дээ. Тий. Алгаа өмсчих шүү. Тэр бас их чухлаа. Ягаад гэхээр үсэнд бол гадны биет хамгийн урт удаан амьдардаг.
Ялангуяа энэ одоо тархур дэгдээд байгаа тахлын амьдрах хугацаа илүү хүчтэй байгааг нь бол байгаар бид нэр хичнээн гар тийм үү амандан халдвар авахгүй байсан ч унтчих та усээ дэрэлж явах та дэрэ бохирдуулан халдвар авнаа. Энийг бол бүр хамгийн ихэнд хэлсэн. Тийм таныг ингэж хэлэхэд бас ч ажижлаа. Гэтэл одоо халдвар гарсан газруудын эмчнэр тэрний сэргэлж байгаа хүмүүс өөрсдөө юугүй малгаагүй зөвхөн маск зүгцэн тэр харагдчихсан л да. Тэгэхээр тэр одоо гадны хүмүүс ч одоо мэддэггүй мүү гэж бас гайхаад хараа суучлаа. Яагаад тэгэхээр хүний үс чинь дулаан байдаг. Тийм биз? Дээрээс нь олон ширхэгтэй учраас тэр болчлон нөгөө ширхэг бүхэнд нь наалдаж байгаа тоос, бурантаг, аюул нь мидэгдэхгүй. Тэгээд дэрлж унтахаар хүн чинь толгоёо ямар их шүргэдэг байлээ. Тэгээд нэг дээш хараад нөгөө доош харахтаа л аваачаад нөгөө дэрэн дээрээ наасан халдвараа нуур л угаа нилаа хийж штэ. Тэгээд сайхан унтж байгаа юм чи сайн амьсгална. Короно. Короно гэж амьсгалаад дуусчихж байгаа байхгүй. Орлоо. За тэгэхээр бид нар одоо корона гэдэг бөмбөгийг л би рүүгээ оруулахгүй гол алдахгүй тултал. Гол алдахгүй. Бүгдээрээ сайн батаар байцгаая гэж байгаа. Танд тийм одоо гол алдахгүй тэгээд батаар олохынд бол одоо үсэг эзгээ сайн сайхан боож явах нь байна. Тийм байна. Тэгэхэд бас нэг юм гарсан байна буурлаа. Гадаад орнуудын мэдээгээр өвчтөн хүн л маск зүү эрүүл нь маск зүгэд хэрэггүй гэдэг. Нөгөө баруун орныхон жиг сурталчилж байна гинэ. Тэгээд тэр нэг шүтдэг хүн байна. Энэ шиг танилцуул алга. Яагаад гэхээр байна да. Өвчтэй гэдэг нь мэддэхгүйгээр 21 хоног халдвар тараан шүү дээ. Тэг чи тийм гараад байна гэдэг. Энэ бол нөгөө санаатаагаар халдварт хараахгүй нөхдүүд л тийм бичиж гаргасан байх гэж бодож байна тийм. Хүн амын тоогоо цөөлөгч байгаа бодлоготой улсуудад энэ сахилгууд гарч байгаа. Сүү битгий, мах битгий. Тагаад тийм уургийн дутагдал үүсэг, мат цаг барь, залбар үүсэх битгий боо. Тийм өвчтэй намны хаалта, өвчингүй намны хаалтгүй гихчлэн сургаалууч хүн ам нь хэтийдээ. Тэгээд хүн амаа устгах гэж байгаа нь энэ их завшааныг ашиглан хүний тоогоо бууруулах гэсэн олон тоот хүнтэй улсын бодлогод бол. Тэгэхэд чи манайх ч амархан шүү дээ. Нөгөө ер хөш ямар ч хүүхэд 3 сая хүртэл тоолч чадна. Тим цөөхөлөө байж бид нар чин бүр чанад цахихгүй бол би бинийг асар их арилгахгүй бол үнэн элбэгд орж ихэ хүртэл монгол хүн гэж арилгахгүй бол гэцүүлээ шүү дээ. Тэр минь халдварын галгалтанд байж байгаа. Ээ минь тэгж байгаа дөгчөөсөө мөлий. Монгол та битгий ирээсээ мөлий гэж. Тэр минь тэгэд яг утгсгийгээд явчихлаа байгаа. Тэн дээр яг зарим хүмүүс бас буурлаа. Нэг далимд болоод төлөхөд. Тэнийг бас хайрлах хэрэгтэй гэж хэлвэ байнал та. Гэхдээ энд чинь бас төрийн зүгээс гээд улс төрийн зүгээс гэх юм бол их том мэдлэг одоо улсын нууц тээж явж байгаа хүмүүс бол тийм авир гаргаж болохгүй тийм ээ. Энэ дээр бол бид нар эсрэг үтсэж байгаа шүү. Тим учраас хөөх юм нэ тэнд үрд байгаасаа гэж ярьж байгаа шүү. Одоо үрд байх ч яг хөө энэ гэдэг бүр цааш асуух юм. Ерөнхийдөө бол итүүгэн дээр очсон дээр л дээ манай. Тийм ээ тийм. Тийм. Хайрлаа хайрлаа гэд хамгийн ихээр хайрлаж ингэдэг нь итүүгэн шүү дээ. Шууд тэврээд авна шүү дээ. Тэгвэл тэр бол одоо бас төрийнхөө хувьд бол одоо том гимтэн гэдгээр явж байгаа. Тийм учраас нь хэлж байгаа шүү. Тэгвэл зарим нь бол тоо хоёр бас зэрлэг байх шүү. Загнасан шүү бид хэрэг. Нэр хувь хүнээс биш. Одоо төрийн өндөр одоо хохирлосоо үдэлтэй юм л да. Монголын олон төмөн ардын химиг зовшуулан авч хаад хохирлон эс төлхийн дээр тийм үү? Монголын төр орших нууц мэдэнүүдэг бусдад арилжин чинээжж байгаа хүнийг яагаад хайрлах шаардлагатай юм бэ гэдгийг надад тайлбарлаад өгч л би хайрлая гэдэг байгаа юм. За тэгэхээр тэр хүмүүс нь өөрсдөө бодно. За тэр явах вэ? Одоо тэр дараагийн одоо энэ асуудлуудаа ярья. Сэтгэлээ сайхан хөгжилттэй өөдрөг байлгацгаа. Гараа хушууга нармайгаа хужиртаа ус аруугаж цэвэрхэн байцгаа. Үсээ ариун байлгая гэдэг. За энд 5 зүйлийг ерөнхийдөө бид хэллээ. За гэтэл хүссэн өсөөгөө гэртэн байхдаа нэг аяг сүндэй гарна. Тийм үү? Амны талхан даа гарна гэдэг нэг орж гарахын явдал байна. За цаашлаад
Айлчин гэлчин гэдэг чинь битгийгээд ахчин ороод ирдэг юм гай байхаар үуднээс нь хөөх хэрэгтэй. Төө юм уу? За, энэ өрх бүлийн амжиргаан тааруулах гэдэг хэдэн ажилсаг хүүхдүүд мань ажил төрөлдөн явж байгаа гэдэг. Тэгэхээр чи энэ чинь гарч орохын ажлыг бүрэн хязгаарлаад бүл таараа нэг сар гэртэн хэвтэж чадахгүйгээс хойш энэ гадуур ховцсан ариун байлгах шаардлагатай болноо. Учир нь явж байх та нийтийн тээвэр болоод хувийн машин сэлгэж байхад өнөө алдаврыг чи хувцсандаа наа шүү дээ. Тэдгээрийн агаараар амьсгалан шүү дээ. За ажлын газраа ирлээ гэхэд нэг ханг толгойн байж л байна шүү дээ. Энэ мэтчлэн дээр. За тэгээд бүр ихээ тансаг амьдралтай байгаад үйлчилгээ авдаг гэхэд өнөө үйлчилгээ хийж байгаа нь ханг толгой байна шүү дээ. Гэх мэтчлэн асуудал дээр бид нэр бүрэн биеийн ариун цэвэр сахихаас ураггүй. Тэгэхээр энэ гадуур хувцсынхаа гадуур дараа нүмрэг өмсөх хэрэгтэй. За тэгээд нүрэг гэхэлэр чинь одоо яг хөө тэгэд н халдварын юм дээр бас харж байгаа зарим хүмүүс юм гялгар торн нүмрэг энэ төр гэдэг өмсчихөө явж идэг гэхэлээ. Янз янз. Тэр бас хэрэгтэй л зүйл л дээ. За тэгээд заавал гялгар уутан байна л биш гэхэд тийм үү. Сайхан даавуу нүмрэг хийчихэд өдөртөө угаачаад. Нөгөө бид нарын чинь одоогийн гадар хөвсөс чинь зузаан, хобонтой, дээлэн, сүтсэн, дээлэн, хураган, дээлэн байгаа шүү дээ. Тэгээ буулгын шуубан, суусаар шуубан байгаа шүү дээ. Тэгээ үнэгэн тахан, чолон тахан байгаа шүү дээ. Баяр баяр. Тэгээ ба. Фан хаан төгссөн тийм үү, буулгын тархуутал явж байгаа шүү дээ. Тэгээ тэд нарт чинь нөгөө короно чи ус усээр нь суугаад өнг өнгөөр нь шигдээ суучих вий яах юм. Тэгэхээр чи тэр үнтэй юм аа. Байн байн угаагаад айлтай биш барваачд юм байгаа биз дээ өдөр болгон угаагаад чи өрвийчд юм байгаа биз тэрний орд угааж болдго юм их дээг өр нөмөрчад явж байсан нь эдэндээ тустай бөгөөд энэ бийдэ хэрэгтэй бүлгөө аа тийм бас юм одоо чааш нь хамгаалах нэг санаа өгч шүү гадуур хүснийхэн гадуур тийм сайхан нөмөрг өмсөд явж байвал бас хэрэгтэй байдгаа тэр нэг авцраад угаачдаг аа тийм за За. Тэгээ ер нь гутал гэж их хог юм байдгийн штэ. Шороон дээр хөглөрж байхагаан шороогоо бас татаад хамгийн бохор байдаг. Гэтэл нөгөө мөлхөө хүүхдүүдтэй хүүхдүүд мэн тэр гутлын ариун цэврийг сахихгүй бол басаа нэг анхаарах ёстой юм байэн шүү. Усамжтай юу. Яг өвдөг хүртээ урттай гадуур хувцтай гэхэд гутал нь өвдөг хүртлээ өсөх байлгүй дээ. Тэгэхээр энэ хоёрын зайгаар өмдөөр нэг бохордод байхгүй л байх. Тэгтэл гэртээ гадар хувцстай бүү амьдраарэ. Орж ирэнгүүтээ өвдөн дээр шалтлал өөрийнхөө гэрийн хувцыг өмсөөрэй да. За тэгэнзээ. Тэгэнгүүт нь за бид нар одоо бас бурлаа одоо аюухс амны талах малах эднэр гэхлээрээ юу дөлхөө авч одоо хэрэглүүлдэрвэ өөрсдөө идэж уух юмнууд ба яах вэ гэдэг асуулт гарч байна. Юу гэсэн үг вэ? Аа, амжиргааны хүн суу. Тий. За тэгээд одоо яах юм? Хонио сайн маллаарай да. Адууга сайн ачлаа. Байхгүй. Байхгүй. Тэр хони чинь 30 мянган гэхдээ цааш нь өгөөд байна цаа чи. Өглөгч өөртөө хоосон гэж одоо яах вэ? Тийм ээ. Тийшээч тэг тэдийг өгчдөг юм болоо ийшээч нэг тэдийг өгчдөг юм өөрөө мад малахгүй ажил энэ карманаасаа гаргаж өгөөд байх юм зөвхөн. Миний бол та харам хөдлөө сууж. Одоо байгаа хэдийг одоо сайн маллах хэрэгтэй юм байна. Тэгтэл идмэр нь шүү дээ. Яаж идэх юм бэ? Гой би тэр нөгөө ахын хоолтоос илүүтэй нэг хэд хэдэн юм гэр зор байж явах хэрэгтэй гэдгийг л хэлээ. За тэгээ. 5 салаа. За 5 салаа. Хатаас нь авчаараа байдаг. Хатаас нь авчаараа байдаг. Тийм үү? Тийм. За гэдэс хямрлаа гэхдээ ууж болдог оргомол уучгаас цус хөөрлөө гэд ууж болдог оргомол уучгаас тийм үн анхан шатны хордолгыг тайлдаг уучгаас зүгээр цайны шинжтэйгэр өдөрт хоёр аягыг уухад тухайн шинж тэмдгийг хэрвээ хөнгөн байвал илэр шуулаад хүнд байх юм бол цааш өмчөд хандах шаардлагатай гэлрүүлдэг уучгаас энэ оргомолыг гэртэн байлгаж яхад зүгээрээ ямар ганц хороноо хорвоод байдгийн биш
Тийм үү. Мэдээж шүү дээ, өөр зөндөө өвчин багт чи. Зөндөө өвчин байхад чи. Тэгэхээр гэр бүлд бол нөгөө анхны эмийн санд бол 5 солоо бол зайлшгүй байна. Тэгээд ч 5 солоо байна да. Гидсний шүүдсийг сайжруулж, хоол шингээлтийг сайжруулдаг учраас нөгөө бид нар чи сүсээрэн энэ хорооног залгичин штэ санамсаргүйгээр. Тэгэхэд хотоодны шүүс сайн байгаа үед улаалт шархлаа байхгүй үед идэх боломжтой. Өөрөөр хэлбэл хотоодны шүүсний тэр орчинд амьдрахгүй гэж байгаа юм. Тэгэхээр тэр хотоодны шүүсний эрүүл орчныг үүсгэхийн тулд 5 сала. Яхан ганц навчийг л нэг аяг цай болгоод ууж яхад хотоодны шүүсний ялгарал тэнцтгэл зүг байдаг. За ухамжтай. Ойлгомжтой. Хэдэн хугацаанд ууж дуусах вэ? 14 хоног уу, сар уу гэдэг. Энэ бол зүгээр байн хэрэглэж байхад л хотоодны элдв эмгэгээс сэргийлэх арга юм болохоор. Тэгм эмчилгээний биш. Сэргийлэх, байн эрүүл мэндэ хадгалах арга гэдгийг ойлгооч. За тэгэхээр 5 сало. Нэг навчийг өдөрт нэг аяг цай болгож, тийм үү? Нэг 150-аас 200 грамм л цай ууна гэсэн үг шүү дээ. Ганц навчаар. Зүгээр дэвтэж яхад бүлээн болохоор нь залгич. Энийн шиг амархан юм юу байна? Тэгээ хотоодоо хамгаалаад байна шүү дээ. Цусыг хамгаалаад байна шүү дээ. За. Болмоор уу? Болмоор аа. За нэгт нь 5 сала байлаа. Хоёрт нь. За. Ванчер. Манчра ванчер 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 гэдэг чинь нөгөө мод тийм ээ борлоо юу мод яга ванчер цэцэг багааны цэцэг багааны цэцэг ээ багааны цэцэг гэдэг чинь ямар цэцэг вэ ванчер лантажийн цэцэг лантажийн цэцэг аа нөгөө юу юу гашууны гашуун нөгөө литр өвстэй адилах нь уу литр өвс нь биш ванчер нь шүү ванчер нь литр өвс өвстэй адил амттай амттай гэхдээ арай А бүр гашин биш арай гайгүй тийм тунгалаг цэцэгтэй тунгалаг цэцэгтэй ванчир за ванчир энэ бол амьсгалын замын шүүсийг аривжуулж цэр салс гадагшлуулах тийм үү амьсгалын зав цэвэр байхад одоо шүүдсийн хугат орон зайгаар ариутгах чинь шинжтэй ургамлуучгаас амьсгалын замын өвчнөс сэргийлэхийн тулд хөрсөн үед намжаахын тулд хэрэглэж болдог. Хамгаалах гэж байгаа үед нэг цэцгийг. Тийм үү? 3 нэг гэрээ 3 одоо хүнтэй нэг гэрийн унд болтол чанж болов. За. Явахмжтай юм. За. А өвдчихсэн үед 3 цэцгийг нэг хүний унд болгож нөгөө тунгийн ихсгэх замаар энэ амьсгалын замаас гарах шүүсийг их болгож тагж уушиг одоо хоол онцор эргэтнүүдэн хамгаалж итгэж бол. За ойлголоо. Ухамжтай. Ванчер гэдэг одоо манайхаа тэрүүнийг бас гэрх өрийн эмийн сандаа байлгаж байгаа юм шүү. Тэр нь бол бүх төрлийн амьсгалын замын халдварт өвчнд хамгийн түрүүний ямар ч жоргүй ангаагч болдог ургамал нь байгаа юм. А бусд нь бол яг юу туснаас хамаарад эмчилгээ хийдэг бол ванчер бол зүгээр л булчирхай шүүсийг ялангуяа амьсгалын булчирхай шүүсийг нэмэгдүүлэх замаар хамгаалалт үүсгэж өвчнөөс сэргийлдэг учраас цэржүүлэх явцаар өвчнөөс сэргийлдэг учраас өрчин сэргийлэх болоод анхлан буй халдварт өвчнийг зайлуулах арганд хэрэглэдэг арга юм л. За. Ухамжтай юу? За ухамжтай. Энд чи харин одоо манай чарын байга шүү тийм ээ. За. Ванчрын дараа хунчир. За хунчир. Цусны шингэг байдлыг нэмэгдүүлж дархлаад идэгч. Өөрөөр хэлбэл цус тодорхой хэмжээний шингэн тийм үү? Улаан эс нь хоорондоо наалдацгүй байгаа үед хүний дархлаа сайн ажилддаг. Тийм бид. За энийг үүсгэхийн тулд хунчирыг бяцхан мочоорыг шүлэндон хийж нийтээрэн холлоход зүйтэй болчихдог. Хунчарыг нүдэд цайндан хэрглэхэд болчихно. Хавсаа цайны ургамлаарч хэрглэж болно. Ухамжтай юу? За хунчиртай цай гэдээ бас энэ жилэс гарсан байлээ. Гадуур манайхан ч өөртөө тариа тус хэрглэж байгаа юм байлээ. Тарилжуулж болдог ургамал.
Салаа үндэстний хувьд хэлбэр ороодог ургамлаараа бол эднэр зүгээр. Тэгээ би бас Монгол орны хувьд элбэг тартлалтай ордог ургамлуудыг нэрлээд байна. Эхгүй би ямар бан самбруу аваад идэх гэсэн биш. Тэр чин ховор ургамал. Тий. За. За бид нар яасан түрүүн чинь ходоо цусаа хамгаалчлаа 5 салаагаар цусаа хамгаалчлаа сая хамгаалчлаа хүнчраар ванчраар амцгалын замынхаа одоо гурсан хоолонцруудыг сайхан цэвэрлчлээ тийм ээ. За. Ингээд өөр чин хүнд чи ямар юм байгаад идэх лээ. Одоо гэрийн ариун цэвэр. За одоо гэрийн ариун цэвэр гэсэн шүү. Усан цэвэрлэгээ, утаан цэвэрлэгээ, салхин цэвэрлэгээгээ бүгдийг нь хий. Галаар цэвэрэл. Охомжтой юм. За усан цэвэрлэгээ гэдгийг ойлгосон биз? Гэрээс ах чигтэй. Чигтэй. Тэгэл агаар бол утаа болоод галаар маш сайн цэвэрлэгддэг учраас агаараа сайтар цэвэрэл. Охомжтой юм. Нэг гаднаас хүн одоо аав маань ажиллан хийгээд ороод ирлээ. Ээж маань ажиллан хийгээд ороод ирлээ гэхэд тэр үүдэнд жахаан одоо нуула. Дөл тийм үү. Нөгөө хүний амьсгаа дарагдтал асааж байх нь өнөө агаар урсгалын тэмцэтгэлийг чинь үүсгэх учраас зүйтэй шүү. Ухамжтай юу. За тэгээд галын аюулгүй байдлаа маш сайн сахгүй бол тэгэхэд болохгүй шүү дээ энэ дэр. Нота. За, одоо манай чинь бас бид нарт юу хэрэгтэй байна аа. Ахцхангу байгаа. Чи юу хомол байна. Аргал байна. Баян байна уу? Баян байна, баян байна. Их вэ, тэрнээс их юм аа. Харин гадаад төдөө хүмүүс чи харна. Өст аргал ханаас олно. Өст хомол байна уу? Тэр гэж асуудаг юм бид л шүү бурда. За. За. Я лавр шатааж болдөө шүү. Амьсгалын завын өвчний үед. Аа лаврын авч. Лавр лавр. Тийм ээ. Лавр. Лавра. Тий. За. Лавр лавр шатааж болно гэсэн шүү. Энэ мөн агаартах ариутгалыг хийдэг ургамал юм. Төрөл учраас хоол амтагч шттэй. Тий. Лаврыг навч. Тий, тэрийг шатааж болно шүү. Аа. За тэгэхээр гадаад дотны хүүхдүүд маань энийг бас хэрэглэж болох нэ. Юу байхгүй бол. А хацхан байхгүй бол тийм ээ. Гэхдээ ганг бас байдаг шүү дээ гадаад чинь хоолнд зориулсан тюм гээд нэртэгэр л үү их байдаг юм аа байдаг. Минийхэр бол зурчтаж олж хаач лавр л алдаад идэг. Ганган тийм ч амархан алддаггүй учраас тэрүүгээр аль бодод хилчлээ. Аа за хэрэгэлж болох урамлууд байна байна. Болох юм байна. За Z За зад гэдэг чинь одоо юунд хэрэг цайны ургам бол гадаадад их хвчлэн байдаг Монголд байхгүй. Тэгэхээр за урд зүгрөх хэрэгтэй тийм ээ. Бор бор өнгөтэй. За цайн дотор хийж өгөөд. Цайн дотор хийж өгдөг. Энд чинь бас нөгөө халдвар төвчний ялангуяа амьсгалын халдвар төвчний үед өртөн сэргийлэх төрлийн одоо манай ванчир шиг төрөлтэй ургам л учраас хэрэглэж болно шүү. Тийм байна. Охомжтой. За. За урслан сэргэлэх журмаар ийм юм өдөр болгон бас ууж хэрглэж байв зүгээр байна. Тэгээ өдөрт 2 литрийг ууна гэдгээ байдаг юм аа. Ийм олон төрлийн уух юм байхад 2 литр хөөрөлгүй яах вэ? Дээрээс нь сайхан тэгээд өөрийнхөө дуртай цайгаан ууна. За, тасраг байсан байна. Охомжтой юу. За, охомжтой ойлголоо, ойлголоо. За агаараа хариулсан. Нотон цэвэрлэгээ хийчлээ. Аа, хоолд хийхэн өмнө нэгэн аяг бүлээн ус заавал уу? Хоол идэх өмнө нэг аяг бүлээн ус уу? Яагаад? А тэр мэн цай биш үү? Биш. Зүгээр дан одоо бүлээн ус. Буслагсан хэрнээ бүлээт гэсэн ус ахна тийм ээ. За, энэний ач холбогдол нь юу вэ? Хоолонцор замаа цэвэрлэж байгаа юм. За, хоолонцор замаа цэвэрлж байгаа гэж шүү. Яагаад гэхээр Оно жижлэр эхлэмэгт тийм үү бидний булчирхай нүчтэй шүүсээ ялгаруулж эхэлнэ тэр үед амны хөндөд байсан гадны биетүүд тэр булчирхайлаа шингэж ороод өрөвсөл эхэлдэг учраас амны одоо шууд ус цалиглаж уух замаар цэвэрлэхэр хотоодны шүүсэнд нөгөө гадны биет ч өгч нэ
А дараад нь ажлуур хийхээр бидний булчирхаанууд ажил эхлэхэд тэдэнд гадны биет байхгүй учраас өнөө маха боловсруулах, өнөө ногоо гом боловсруулах шүлсэн ялгарахад дээрээ. Аа, маш хэрэгтэй юм байна. Тэгэхээр эн чинь корона гэдэг дайсныг хотоодны шүлтээр цааш нь харуулчлах нь тийм ээ. Шууд Үгүй, хамгийн буусна. гол нь юм байхгүй юу? Бид нар яг хоол ижилд идэж байх үед өнөө шүлс ялгаруулагч булчирхаануудын аман аягдана дээ. Тэгэхээр л дотор нь гүгээд орчихдаг байхгүй юу? Тэрнээс л сэргийлэх гээд байгаа юм. Энэ буцаасан юу? Гужиртай усаар зайлах, хоол идэхийн өмнө нэг аяг ус уух гэдэг чинь. Өөрөөр хэлбэл амны хөндө, норман хөндө булчирхааныхан эрүүл байдлыг сахихад нэмэртэй байдаг бол бата юм. За тийм байна. Тэгэхээр бид нар энийг одоо ямар ч хэлсэн хэрэглээд ингээд аншаа сурчих юм бол тийм амархан бас одоо доор хаяжилт энэ хотуудны шарах марах янз янзын өвчин бас идэрхэн нь шүү дээ. Тийм юм бодлоо. Бараг өвчнөг олчих гэдэг юм биш үү бид нар чинь хэрэглээд байх юм байна. Уу байнга Займшаа хэрэглэх тийм. юм бол тийм өвчин тусдаггүй, арчаагуудтай л хэрэглэдэггүй учраас тусдаг шүү дээ. Тэгэхээр чинь Одоо дагмаар бол өвгөн би 80 холбоо. хүртэл насалсандаа нэг эмэрхүү эмийг өдөр болгон тэр 20 хэдэн хавартайгаас л хийдэг байсан дэг. Тэгээд Тэгээд 80 наслахтай байлдаа жамуухын толгойг авна гэж морин дэл дээр хийсчээсэн гэхээр тэр тамир чинь өөрөө арчилгаанаас үүсэлтэй байхгүй юу? Тэгэхгүй альцгийн өв тайганда хүрсэн өнөө жартата тайганда хүрдэг үүс мөшиг тгийж царай алдахгүй шүү дээ. За. А тэр ч худлаа. Дөө дайнд явахгүй гэж ярьт таяг барьж. За тэгэхээр энд юу ачлаа? Гэрээ цэвэрлчлээ. Гэрээ цэвэрлэгээ болсон уу? Яа, ажлын байраа бас нийтээрээ сайн цэвэрлээрээ. За, ажлын байрыг цэвэрлэнэ. Тэгээд би хөдөлгөхөөр бусд нь хөдөлдөггүй гэх биш. Нэг нь нэг удаа үлгэр болоод хөдөлчихөө. Тэгэхээр бусд нь ичин штт. Ажлын байраа цэвэрлэнэ. За, одоо Тэгэхээр нийтийн талбайг цэвэрлэхгүй гэж бити тэнэгтэйрээ. Нийтийн талбайд чиний оршин тогтнол нэг хэсэгтэй байдаг учраас орцондоо тийм үү? Ядаж орчныхаа тал руу харсан хаарна. Хаалгаа өөрийнхөө хүүхдүүд хүрэх боломжтой газруудыг сайн харж агаад арчиж хараа да. Тий, ядахтаа юм тийм ээ. Сайхан цэвэрлээ цэвэрлээд ингээд явчих хэрэгтэй байна. За. Гэхдээ нийтийн талбартаа бас өөрийнхөө арын цэврийн хүч хөдөлмөрийг бид нэр одоо нэгэн дуу уухайгаар хүрч чадах юм бол энэ халдвар тархах болон зайгүй. Тийм бэдтэй. Ам амиа бодгол юм бол өөрөө өөрийгөө бодох юм бол энэ тархан бултыг зовлон нэмэгдүүлнэ. А нийтийн хүчээр бид нэг нэгдэлэр. Нөгөө эвлэх гэдэг шалтгаан чи амьд үлдэхин төлөө оршоод байгаа шүү хөө. Тийм үү? Бид нар нийтийн талбай олон нийтийн одоо үйл ажиллагаа зэрэгт ухаалаг байж чадах юм бол ялан дийлэж дийлнэ. Тэгэхээр олон нийт нь юу хийх вэ гэхээр нөгөө чиний гэж өнцлөгддгөө хэрнээ чиний оршиж байдаг нийтийн талбарууд шүү дээ. Тэнд бохирдлогоог бүхий эргүүлээд цэвэрлэгийг хий. Ухамжтай юу? Нийтийн талбай надад хамаагүйгээд нулимх хэрэггүй. Харин эсэргээрээ тэнд нөгөө шүрштэг юмч болтугай цацаад аривтгах хүн хэрэгтэй. болгон те ээж болгон эмэгтэй болгон хийхэд бас болноо. Одоо манай магад олс чинь бас яг цагаат тулаад яхалаар тэр их хэмжээгээр аривтгал халдварыг хийхэд бас хэцүү. Тийм учраас өөрөө өөртөө байгаа газартаа ядах та жохон байгуультайгаар хэрэглээд санаачлаад тээ. хийчихэд болмоор санагдана. Хоёулаа нэр ажлын байрныхныг уриалъя да. Нөгөө давхрынхныхаа загласан руугаа жорлондоо сайхан бидсэл зургасан юм чи. Одоо бол давхраа цэвэрлэгээ хашгирахад гараад ирэх бах та. Давхраа бол тэднэр уриалахгүйгээр өөрсдөө цэвэрлээд яваад шин л та. Одоо өөрсдөр нь цэвэрлүүлээ гэдэг ингээд. Тэгэхээр чим амин боцоо гэж болно. Тийм ээ бурда. Амин боцоо гэдэг бол шүү. Бидээр зөндөө хэлсэн юм чи. Одоо ихтэй чинь энэ бүхий хугацаанд чинь хороноо гарснаас хойш муу давхраа өстө цэмптэтлэн цэвэрлэж яваа шүү. Тэгмж очроос манай давхрынхан бит хоёрыг ихэ хүндлэн хайрлна. Тийм ээ. Тий. Тэг. Одоо тэгээд хамтдаа бид нарт хүч нэмээрэй гэдэл. Аа тийм байна. За өөр дутуу үлдээсэн зүйл юу байна да? Анхаарал. Тэгээд тэр нэг хүүхэд тийм үү? Нөгөө юулөө нулимаад байсан шүү дээ.
товчлуурлуу. А тийм штэ нөгөө тэрнээс өмнө бид ярьж байгаа та анхаарал хэлчихсэн штэ хүн ингээд өвдөхөөрөө бас Бусдыг арай хорлох сэтгэлтэй болдог. болтгоо тэр бол тархинд нь өвчлснөөс бол улбатад тийм болж гэнэ үү? Эсвэл Энд муухай амиа ботсон хүн үү? нийгмийн нэг гаж үүсгэдэл шүү дээ. Нийгэм нь муухай үед ийм мэтийн гаж үүсгэдэл гарна. Тэгэхээр манайх нийгмээ сайн байхын тулд би бид харамгүй сайхан мэд мэдэрээ. Сайн байна уу аава ээжээ хол байдаг бол бэ энэ сайн уу цай суун сайн уу гэхчлэн нөгөө сэтгэл санаа амгалан би энэ хорвоод хэрэгтэй юм байна гэдэг арван сайхан үгсийг ашиглаарэ. Тэгэхэд хорвоод хүн хэрэгтэйгээ мэдэрхээр бусдын төлөө цохлох зүрэгтэй болдог энэ хуйлаар бид бусдыг дургуйцуулах, гонёулах, доромжлох үйл явц нь эргээд биднэрт тийм үү халдвар тахал болон өс болон ирэх боломжтой учраас ивийг хичээхдээ бусдын төлөө оршин байхын утгын төлөө оршин байх заяаныхын төлөө үгээ дэвсэх хэрэгтэй шүү миний хүүхдүүд. За тэгээд юу хийж байгаа маа бид нар чинь та нар минь өөрөөсдөө энэ 12 жилийн их дэнсэнд оршихгүй юу олон нийттэйгээ нийцхүүгүй юу гэдэг дэнсэндэн ороод байгаа. Бид нэр энийг давн туулна. Амиан бодсон хүмүүс мэдээж тэрнийхээ хохирлыг үүрхэл байх. Харин алган түмнийгэн элгэн түмнийгэн сэтгчилсэн үрэс бол цайлашгүй амьдрал. Өвдөлөч өчүүхэн өвдөн. Үн тэнгэр нь хардаг өтүгн нь ивэдэг. За одоо дахиад анхааруулаад болчихомдоо хэлье. Гэрээ сайхан цэвэрлэх юм байна. За гэрээ агарын дээрэс нь бас чигтэй цэвэрлэгээ сайн хийн. Агаар цэвэрлэхэд ч бид бас сайн эрүүл агаар оруулж явах хэрэгтэй. Дээрэс нь нарны гэрэлт бас оруулж явах хэрэгтэй байдаг. А зарим айлууд бол ихэвчлэн хөшгөө татчихад байдаг шүү. Тэгэхээр хөшгөө онгоолгоод нарны гэрлийг сайн оруулж явах хэрэгтэй. За дээр өмнө бас хэлж ирсэн одоо дивсгэр одоо дээр бусад гууд сэнтрэ бас нарны гэрэлтэй тэр цонхныхоо тэнд тавиад ингээд ариутгах жагараа гэдэг. Байгалийнхаа химээрэл бүгдөө сайхан юу хийж явах хэрэгтэй шүү. Хэрглэж явах хэрэгтэй байна шүү. За ингээд одоо бас үлдэх учраас ингээд төгсгөө. Өмнө бас энэ хилжсэн энэ лайв коронавирустай холбоотой лайв бас хийжсэн. Одоо өнөөдөр нэг илэрсэн учраас яг уу дахиад тавтаж ингэж хэллээ. Энийг одоо манайхан сайн бусдад сайн тараагарэ. Цааш нь дамжуул дамжуул бие биендээ сэрэмжлүүлээрэ. Тэгээ бүгдөө ахуй харин цөөрэ гэт а бүгдөө одоо ааш авир одоо бусдыг янз янзаар нь тэтгэх тэрүүнийг айлх болохоор үлдэн төвчжих хэрэгтэй ахна шүү. За ингээд амжилт хүсье.